Чингис хааны баг хатны нэр. Юсүх хэл. Биш ээ. Биш ээ. Чингис хааны баг хатны нэр. Сандгүй. Сандгүй. Мэдхөө. Юсүхэ мүсүхэ гэж байна. Хүүхдийн эрэгтэй хүүхдийн. Эрэгтэй хүүхдийн гэх юм уу? Монгол саны аав хин гэдэг лээ. Чингис хаан хэдэн онд төрсөн бэ? Мэдэхгүй шүү дээ. Орж ирэхгүй байна, орж ирэхгүй байна. 1156 болоо 63 67 68 Сандгүй. А 1989. Өө би ч 60 лөө. 89 шүү дээ. 1989. Аа 1940 биш ээ. 1000 юу лээ 1600 шээ. 1000 сайн мэдгүй байна. Үхэж гівсэн муу сүгэ өлмөрч үхтэн таарсан малаа. Эртнээс монголчууд тэнэг байсан юм. Эдүгэ бүр солиорцгож гэм. Эхэцэггүй хүүхэд шиг царай алдчихад эзэн хаанаач таних хаан болж гэм. Та нараас бусад улс өвгдээдсэн танихтайган байхад